Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгээ сонгоо айхын дүүргийн 19-р хорооноос бэлтгэн та бүхэндээ хүргэж байна. Хороо сайхан байх юм бол хос сайхан болно. Баян зүрх дүүргийн 1-р хорооноос та бүхэндээ бэлтгэн хүргэж байна. Гэр цэцэрлэгч ядаж ах уу Монгол ах уу соёлоо сурсан ч гэсэн нуу байш хорооны бүхдээ гэр цэцэрлэгч Скватер дүүргийн 7-р хорооноос бэлтгэн та бүхэндээ хүргэж гэж байна. Зээл хөөцөлдөж үзэж байгаа бүтэх юм бол ер нь үлдэрийн нээн гэж бодож байгаа. Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгийн удаагийн дугаарыг чингэлтэй дүүргийн 5-р хорооноос та бүхэндээ бэлтгэн хүргэж. Энэ бас их сонирм юу юм бэ надад? Бот штэ энэ одоо ингээл манай эх орон дургаж байгаа тариан төрөв тийм ээ. Бид энийг өрчлөв штэ. 21-р зуунд амьдрах ухаан гэж шал өөрчлөв. Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгийн удаагийн дугаарыг Баянгол дүүргийн 6-р хорооноос бэлтгэн тавханд өргөж байна. Зархим үнд үзэгчтэй хотын хөгжил хорооноос нэвтрүүлгийн удаагийн дугаарыг Багахангай дүүргийн 2-р хорооноос бэлтгэн тавханд өргөж байна. Ингээд 2-р хорооны зохион байгуулагч Батжаргалтай уулзч байна танд. Өдрийн мэнд төргий танай хороо хэдэн онд байгуулагдсан мөн одоо хорооны хонслогийн тухай танилцуулаач тийм ээ. Манай дүүрэг бол нийслэлийн отхон дүүрэг. Аа хоёр хороотой. Аа манай хороо 1972 онд Бахангай өртөө нэртэйгээр анх байгуулагдчих. Түүнээс хойш 40 жил түүхээ бичиж явж байна. Аа манай хорооны онцлог гэх юм бол босоо тэнгилхийн авт зам, төмөр зам хоёрын гол байрлалсан. Ер нь бол хөгжлийн ирээдүйтэй ийм хороо гэж үздэг. А хорооны маань бас нэг онцлог бол төмөр замын байгууллагуудаар түшиглэж одоо нийт хүн амын маань 40% нь бол төмөр замчт байгаа. А төмөр замын 10 байгууллага төрийн болон хувийн хэвшлийн 7 байгууллагад ажиллагаа явуулж идэг. Мөн малчин болон мал бүхий 145 гаруй иргэдтэй 14,000 малтай ийм хороо байна. Цаашдаа хорооны нутаг дэвсгэр одоо юу гэдэг газар болох гэдэг юм уу? Хүн одоо суурилтын боломж төцөл хэрэгтэй болоо. Одоо нэг хотын төвлөрлийг сааруулъя гэж яриад байгаа. Дагуулт өргөдлөгөө бас одоо ачааллыг одоо бас үгүй гэд яриад байгаа байна шүү дээ. А энийг бол манай дүрэг маш их нээлттэйгээр хүлээж авдаг. А засгийн газрын мөрийн хөтөлбөрт Бахангай дүүргийг бол үйлдвэржилтийн бүс болгохоор заасан байгаа. А тэр утгаараа манай дүүрэг хорооны нутаг төвсгэрт үйл ажиллагаа эрхлэхээр зөвшөөрөл хүссэн компаниудыг бол найрсаг хүлээж авч журмын дагуу иргэдтэй танилцуулж иргэдийн нийтийн хурлаараа хэлэлцүүлж иргэдээсээ зөвшөөрөл авсны дагуу ингэж хэлтрүүдэд бол зөвшөөрөл өгдөг байгаа. Тэгэхээр Багахангай дүүргийн 200 хороо алстай бол одоо хөгжин ойлгомж тийм ягаад гэвэл төмөр зам байна, авт зам нь байна. За тэгээд л ерөөсөө Монгол орны хаашаач одоо тийм ээ одоо чөлөөтэй зорчих юм боломжтой ийм одоо газар байдаг юм байна. За тэгээд танаа хорооны хамт болно тийм ээ ичний хүний бүрэлдэхүүнтэйгээр бас тэргийн үйлчлэл хэрхэн яаж хөргөж байна. За мөн одоо цаашдаа хороо маань хэрхэн яаж хөгжих вэ? Ард иргэдийн санал бодол санаачлалыг бас хэрхэн одоо тусгаж байна тийм ээ. За манай хороо 8 хүний бүрэлдэхүүнтэй засаг дарга зохион байгуулагч нэгэн ажилтан 3 хэсгийн ахлагч үйлчлэгч одоо тогтчлох хоёрд олон нийтийн байцаагч гэсэн юм 8 хүний ажиллагаа явуулдаг. Төрийн үйлчлэгийг иргэдэд шуурхай хүргэх үүднээс бол ажил арга хэмжээг зохион байгуулж байна л да. Тэгээд энэ бол яг манай хорооны хувьд бол би онцлог гэж үзэж байгаа. Алслагдсан шуум замын төмөр замчид мөн малчин болон мал бүхий иргэд байдаг. Тэд нартай хурц үйлчлэхэд бол явуулын нэг цонхны үйлчлэгэ гэдэг зүйлийг бол зохион байгуулдаг. А явуулын нэг цонхны үйлчлэгээр одоо дүүргт үйл ажиллагаа явуулдаг бүх төрлийн байгууллагын төлөөлөл тэгээд тухайн хорооны засаг дарга эсвэл зохион байгуулагч юм уу иймэрхүү нөгөө нэг бүрэлдэхүүнтэйгээр явж тэр төвөөс алслагдсан байгаа хүмүүст бол төрийн үйлчлэгийг газар дээр нь шуурхай үүргэдэг ийм ажил зохион байгуулдаг. А мөн иргэн таних сонсё гэдэг уулзалт зохион байгуулдаг байгаа. А энэ нь болохоор нөгөө нэг зорилттой бүлэг бүлгээр жишээлбэл төмөр замчтай уулзах, ахмадуудтай уулзах, нийгмийн салбарын ажилтай уулзах гэх мэтчлэн сарда нэг удаа иргэн таних сонсё уулзалтыг зохион байгуулж үүгээр олвол дүүрэн өдөрлөгүүд ирч одоо тухайн уулзалтанд ирсэн иргэдийн сонирхсан асуултанд хариулж сандлыг нь сонсож асуудлыг нь шийдэх боломж шийдэж өгдөг. За тэгэхээр дөрөвдүгээр хорооны бас нутг дэвсэрдгээр хүрхийн үйлдвэрлэл болон жижиг дунд одоо бизнес бас хэрхэн яаж шийдэж байна? Бас аж ахуй нэгжүүд хэрхэн яаж үйл ажиллагаа явуулж байна тийм ээ? За жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих төв манай хорооны нутаг дэвсгэртээр үйл ажиллагаа явуулдаг байгаа. Өрхийн үйлдвэрлэл эрхлэгч, бичил бизнес эрхлэгч бол
гарын өрх байдаг. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих төвөөс гадна их буйнт хангай гэдэг хатгалам зээлийн оршоо үйл ажиллагаа явуулдаг. Энэ нь бол өмнөх засгийн газрын үед гарч ирсэн нөгөө ядуурлыг бууруулах төсөл дээр үндэслэн энэ хатгалам зээлийн оршоо байгуулагдсан. Одоо 84 гишүүнтэй үйл ажиллагаа явуулаад. Тэгэхээр энэ 84 гишүүн гэдэг маань 84 хүний л одоо бизнесийг дэмжиж ингэж үйл ажиллагаа явуулж байгаа гэсэн үг л дээ. Үүнээс гадна хөтлөм халамж үйлчлэгийн хилцээс жил бүр зорилттой бүлгүүдэд болон ажилгүй иргэд зориулсан төсөл хөтөлбөрүүд бол хэрэгждэг. Үүнийг бол манай иргэд хангалттай авч одоо өрхөө үйлдвэрлэлийг хөгжүүлж байгаа. За манай хорон дээр дөрвөн төсөл хөтөлбөр хэрэгждэг. 50-ны хүүхэд гэр бүлийг дэмжих сангийн төсөл хөтөлбөр. Энэ нь бол хүмүүнлэгийн чиглэлээр мөн улаан загалмай хороо маш идэвхтэй үйл ажиллагаа явуулж байдаг. Тэрнээс гадна Дэлхийн зөв Монгол олон улсын байгууллага нийслэлийн засаг даргын хамгийн газартай хамтарсан гамшиг төсвөртэй Улаанбаатар гэх гамшиг эрсдлийг бууруулах ийм хөтөлбөр хэрэгжиж байна. Мөн Азийн сан хот нийслэлийн засаг даргын хамгийн газартай хамтарсан хотын засаглал хөтөлбөр, энэ нь бол төрийн үйлчлэгийг боловсруулах болох чиглэлээр ийм дөрвөн төсөл хэрэгжиж байгаа. Ингээ 2 дугаар хорооны нутаг дэвсгэр дээр Хангай хаш чулуу хэмээх одоо төрийн бас байгуул бас өөрсдийнхөө үйл ажиллагааг явуулдаг юм байна. Ингээ тус байгуулгын тэргүүн боломж ихчтэй болж байна. Танд өдрийн мэнд төргий хэдэн онд одоо танаа энэ байгуулга байгуулагдах болов бас ямар үйл ажиллагааг одоо явуулж байна тийм ээ. За юуны өмнө телевизээр үзэж байгаа та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Манай манай Хангай хаш чулуу төрийн бас байгуулга нь анх бол 2012 оны 10 сарын 28-нд үүсгэн байгуулагдсан байгаа. Тэгээд тэрнээсээ эхлээд бол одоо орчин үеийн тоног төхрөмжөө нөхөн сэргэх үйл ажиллагаа одоо дүүргийнхаа ахмадууд болон хөгжлийн бэрхшээтэй иргэдэд үйлчлсээр ирсэн. Тэгээд одоо 2017 онд бол үүнээс гадна өдрийн үйлчлэгийг хавсарч ажиллаж эхэлж байгаа. Энэ 7 сараас 8 сараас эхлээд 5 сард ажилласан. Энэ хугацаанд бол одоо хавсарч ажилласнаараа манай ахмадуудад маш их сэтгэл ханамж их өндөр байгаа. Энэ нөхөс сэргээх хэмжилгээ нь бол ахмадууд хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй зориулагдсан. Ахмадууд маань бол жил ирэх тусам одоо улс нийгэмдээ үр бүтээлээ өгчсөн ахмадууд маань улсаар маань их харж ханддаг. Яагаад гэвэл ахмадууд бол жил ирэх тусам тэд тэрмийн эдээс одоо мөхөж яаж идэг тэрийг бол сэргээх, жирэвжүүлэх тийм үйлчлэгээ явагддаг юм аа. Тэгээд өдрийн үйлчлэгээ явагдсанаараа бид тэр одоо нийслэлийн халамжийн газар энэ дүүргийнхаа хөдөлмөр халамжийн үйлчлэгийн хилцтэй гурвалсан гэрээ хийж ийм үйл ажиллагаа явуулж байгаа. Манай дүүргийн ахмадууд бол нийт одоо 1-р хорооны ахмадууд 219, 2-р хорооны ахмадууд 196, нийт 413 ахмадад хүчлийн бэрхшээлтэй иргэд 149 ийм эдгээр улсуудад үйлчлж байгаа манай байгууллага. Манай байгууллага нь бол дандаа мэрэгжлийн одоо их хэмч барай засал сувилагч бид нар бол ажиллаж байгаа. Бас улс нийгэмтэй хөдөлмөрөөр хийчихсэн бүгд эрүүл мэндийн тэргүүний ажилчид өөрөхт ажиллаа хийгээд ингээд явж байгаа. Тэгээд одоо энэ 17 онд өдрийн үйлчлэгийг давхар хийснээрээ бол ямар үр бүтээлтэй байна вэ гэхээр энэ бүх ахмадуудаа тэгш ирэхтэй бүгдөөрөнгөө ажилхан оролцуулахын тулд 1-р хороо 2-р хорооноос 7-7-оор тэнцүүхэн авч эдгэрийгээ энэ тамруулдаг. Дингэснээр бол ахмадуудын дунд нийгэмд оролцох итгэх нь сайжирна. Эдгэр хоорондоо танилцсан. Тэгээд биеиндээ дуршлагаа солилцох. Өглөө 8 цагт ирэхлээр одоо өглөөнийхөө гимнастик хийдэг. Тэгээд өдрийн хаанд цайнтаа ордог. Тэгээд эмчтэй даралтаа үзүүлэх, биеэ үзүүлэх, тэгээд үйлчлэгийнхээ үйл ажиллагаанд ордог юм да. Чөлөө цагаараа шатар даам тоглох, дуу хөгжим тоглох, одоо тэгээд сэтгэхүй юуг нь хөгжүүлэхийн тулд бүхэл үйлчлэгээ нам сэтгүүл унших, телевизэр үзэх тийм үйлчлэгнүүдэд бол хамрагдаж явж байгаа. За өнөөдөр манайд энд амарч байгаа ахмадууд маань хий дасглаа. Энэ ерөөхдөө энэ чинь хэдгээр байр вэ? Байр. Байр 3 дугаар байна. 3 дугаар байрны одоо доод давхар подвалыг одоо сайхан засч тогчлуулад
бас ийм орчныг бий болгосон байна. За чиргэжүүлэх одоо төхөөрөмжүүд бас байдгийн байна. За ахмадууд маань бас одоо тодорхой цагийн хуваараар одоо хийн цаглаа хийдэг. Бас одоо эмчилгээ нөхөн сэргээх одоо юугаа хийдэг. За энэ дээр бол дасгалууд нь ингээд CD-гэр. За ингээд явдгийн юм байна. За энэ хийн цаглуу бол бас их олон төрөл байдаг бах та тийм ээ. Төрөл байдаг. Нөхөн сэргээх хийн дасгал хөдөлгөөний дутагдлаас уучин сэргийлэх голно. Одоо эдгээр чинь үе мөчлөх тийм ээ. Уугийн хатан чанарыг сайжруулах. Энэ бол сүрмэс жамлах мэдлэлийг сэргээх дасгал. Аа. За энэ манай эмчилгээний өрөө. За ахмадууд маань эмчилгээнийхээ өдрийн үйлчлэгийг аваад байж гэн. Аа. За энэ манай 2 дугаар хорооны ахмадын зөвлөлийн дарга С.Эрээтэр ахмад дуутагаа амарч байгаа өнөөдөр. Эмч манай их эмч Мөнхжаргал. За танд өдрийн мэнд төргий. Бас ямар одоо эмчилгээ сувилгаа явагддаг бай тийм ээ? За баярлалаа. Энд ахмадуудын өдөр үнжүүлэх сувилгын хэмжээнд 7-8 төрлийн одоо эмчилгээ үйлчлэгээ явагдаж байна. Өглөө ирмэгцэн өвч ахмадуудаа хүлээж авч даралтыг үзээд тэгээд даралт ихтэй багтаагаар нь бол эмчилгээнийхээ одоо заалтыг зөв гаргаж өгөж ингэж эмчилгээ үйлчлэгээ явагддаг. За бас энэ хайтайх орчныг бас бүрдүүлсэн байна. За та бас ахмадын хорооны дарга гэсэн шүү дээ. Танаа хорооны 2 дугаар хорооны ахмадуд бас энэ сайхан газар ирж үйлчлүүлдэг юм байна шүү дээ. Хичнээн ахмадын хороо минь хичнээн одоо гişүүдтэй байна тийм ээ? Манайх энэ бахан газар ангилгааны 2 дугаар хорооны Тэмцэн хариуцсан ахмадын зөвлөлийн дарга С.Эрээтэр гэж хүмүүс байна. Манайх одоо энэ төрөн бас харчлуун энэ зөвлөлтэйгээ хамтарч одоо нэгэн жилээс хойш ажиллаж байгаа. Мөн төрөнд нь ч одоо бас 2-3 жилээр ажиллаж исэн. Энэ хугацаанд бол манай хөдөлмөр халамж үйлчлэгийн хилцээс ахмадуудынхаа төлөө энэ нийгмийн хамгааллын хуулийг ахмадын хуулийг хэрэгжүүлэх талаар маш их анхаарал тавьж байдагт бид нэр одоо ахмадуд бүгдээр баярлж байгаа. Ингээд 17 онд 70-ад одоо ахмад энэ одоо сувилаар сувилуулсан. Мөн цаашлал одоо амралт сувилын газар аршаан сувилал шаргалжууд оргил аршаан аржинчулан үрдэнчулан энэ одон амралтнуудад манах давхарцсан таогоор 90-ад ахмад одоо явж амраасан байгаа. Энэ бол одоо ахмадуудын эрүүл мэндийг амгалах чөлөө цагийг зөв боловсруулах өнгөрүүлэхэд маш их үр ачаа урд өнгө өгч байгаа юм сувил юм. Энэ үн дээр одоо энэ харчлууны ажиллаж байгаа одоо эмч сувилагч энэ боломж тэргүүтэй энэ ахын одоо энэ тэргүүнс байгуулах бид нарт одоо маш их анхаарал тавьж ажилладаг. Энэ 3 дугаар байрны энэ орцыг бол орцны энэ подвалыг сайхан одоо төгчүүлээд бид нарт үйлчилж байгаа маш их баяртай байна. За баярлалаа. За сайн байна уу хчээ. Танд өдрийн минь дүргээ тааварга танилцуулаач. Одоо энд бас ямар эмчилгээний аппарат, тоног төхөөрөмжүүд байна тийм ээ? Тийм. Энэ хангай хошчлуу тэргүүн бас байгуулгын сувилагч хийдэг. За одоо энэ хөлний аппарат байна. За энэ онцлох 9 програмаар ажиллана. Дээрээ 3 програм нэмэгдээд ингээд 15 програмаар ажилладаг. За энэ ходоодны юунд өвчтэй, гидс мэд зүвц хүмүүст зөөж өгнө. За энэ хөлний аппаратыг за ингээд хөлний маань програм маань явна. Ингээд ардны хөл одоо баян зэрэг суудлын энэ дээр нэгтэй тийм. За энэ хүн толгойн аппарат энэ дээр сууж байна. Энэ толгойн аппарат массаж хийж байгаа. Массаж хийж байгаа юм шиг л болно. Банк за энэ бол банк тавьдгийн хүмүүстэй банк тавьж массаж хийж өгдөг орно. За энэ бол хөлний булчинг сулрж өгдөг булчингийн аппарат байгаа. За нуурууны датлаг байна тийм ээ? Нуурууны датлагны аппарат байгаа. За энэ бол одоо хөлний аппарат байна. Хөлний аппарат. За тэр хашдлуун юу? Хашдлуун ор. Нуурууны нөгөө суулт, морилт эднээсээ засч өгөх зорилгоор хийгддэг. А дараасаа соронзон зүйтэй. За энэ маань болохоор хашдлуун цогцолгоор байгаа.
даралт их багтай хүмүүсийн даралтыг тодорхойлж өгөх, цусны эргэлтийг сайжруулж өгөх тийм зорилгоор хэрэгэлдэг орнууд байгаа да. Хашчуулуутай орнууд юм байна тий. Хашчуулуутай юм орнууд. Аа би танаа нэрийг чинь бас яагаад одоо хашчуулуу энэ төр орцсон бод юм болсон чи бас хашчуулуу одоо юу аппарат байдаг учраас бас тэгж нэрлсэн юм байна шүү дээ. Хүчилтөрөгчний аппарат агаар цэвэршүүлнэ. Аа хүчилтөрөгчийн дутагдалтай хүмүүст бол хүчилтөрөгч өгдөг. Тийм байна. За энэ хуянгийн аппарат. Аа нуруунд энэ хоёр хүзүүний аюунд массаж хийж байгаа. За энэ хаш хит яган туяаны аппарат аа. За. Гэрлэгээр шарлах. Ингээ доороос хүнийг юу доороос нь ингээд. Тийм доороос. Яадаг байх нь шүү дээ. Бөөр мөр жаатын хүмүүс яаш. За тэрвэр болохоор биднээс хэрэгэлдэг банк ажлын маань багажнууд байж байна. За бомб тавих нь байна. За энэ болохоор одоо бас ямар бас л хит яган туяаны одоо шарна. Одоо эмч юу шар гэсэн дэр бүгдийг л ингээд тохируулаад минутын тавиа шарж өгдөг. За энэ бас хүчилтөрөгч төрөгчийн коктейлэр бас үйлчлэх юм байна шүү дээ. Тийм манайх энэ сая шинэ авсан нэмж авсан хүчилтөрөгч коктейлийн аппарат. Энэ бол дөрвөн үйлдэлтэй. Нэгдүгээрт энэ одоо доторх агаарыг чигшүүлж өгнө. Аа тэгээ нэм бактерийг өхүүлж өгнө. Аа тэгэл амьсгал дутагдсан хүнд хүчилтөрөгчийг өгнө. Аа тэгээ хүчилтөрөгчийн коктейл бэлдэж өгдөг. Тийм дөрвөн үйлдэлтэй аппарат нэмж авсан байгаа. Ахмадуудаа хүчилтөрөгчийг коктейл хийж байгаа. За ийш галт тогоо байх юм тийм ээ. Энэ манай галт тогоо. Энэ манай тогооч. За. Сайн, сайн, сайн. Сайн явж байна. Хоол хийгээд энэ уу та. За, ямар хоол хийж байна? Нарийн мах уур хийж байна. Нарийн мах уур хийж байна, тийм ээ. За. Чинжүүгэр. Ингээд тоол хийх. Оо, за, чи хари. За, хоол. Нари мах байна. Нухсан төмс байна. За одоо гурвалжин будаатай будаа байна. Ингээл хоолоо хийж байгаа юм тий. За ишиг явь. За энэ манай ахмадуудын амрах өрөө. Ахмад бол чөлөө цагаа зүг болсон өнгөрөө үзэж чадвар даам тоглоом сонь сэтгүүл үзэх зурагт үзэх энд одоо чөлөөтэй энтэй бол амардаг аа. Тэгэхээр энэ орон суусны бас энэ доод давхрыг их гоё дөгчүүлсэн байна. Энэ чинь бас их сайхан том зай талбай байна шүү дээ. Тэ мэ? Нилээн сайхан. Одоо орчин үйлчлэлтэй захирагдаа тэгээд байр одоо ямар ч зүйлийг дөгчүүлээ. Дөгчүүлээд. Тий, агаар төлөлтийн асуудлыг шийдсэн байгаа. Өрөө болгонд юм баком цонг. Хэдийгээр одоо доод одоо би нэг давхар ч гэсэн одоо ингээд агаараа сайхан сэлхийн цонхтой духтай гоё орчин байна тий. За. Дүүрэгт бол нийт 410 гаруй ахмад 140 гаруй хөсөмжтэй ирээд байдаг. А тэдний мань одоо энэ хангай хашч чулуу төрийн бас байгууллага мань одоо тэднийг сайхан хүлээж авч одоо орчин үеийн тоног төхөөрөмжөөр болон байраад уламжлалт бариадслын аргаар бол энэ төрөөр эрүүлж үлдэх арга хэмжээг бол зохион байгуулдаг. А тэгээд дээр нь бол одоо ингээд өдрийн цагаарын хүмүүсээ бол одоо ингээд энэ чанаа намраагаад өглөө орчигт цай өгөөд эхний таслууд одоо таслуудыг хийлгүүлчихээ. Тэгээд одоо энэ таны төхөөрөмжн дээр одоо орчин үеийнхаа хашруун тоног төхөөрөмж дээр хүмүүсийнхаа эмчилгээ үйлчлэг явуулдаг. Хаш чулууныг бол одоо байр самны асуулж байгаа асуудалтай байсан та магад үрт бол одоо шинэ баригдсан байр сав байхгүй манай халамжийн хөдөө халамжийн байр маань өөрөө жижигхэн байртай болчихсон. Тэгээд байр самны асуудал болоод энэ подвалыг одоо дүүргийн засаг даргатай уламжилж дэмжлэг аваад энийг сайн ингээд тохицуулаад тэгээд одоо бас манай хөдөө халамжийн үйлчлэгээс энэ тоног төхөөрөмжөөр нь бас энэ одоо хангаж өгсөн байгаа юм. Тэгээд одоо үүн дээр одоо манай ахмадууд бол энд амьдарч байгаа тул сэтгэл нь айгүй хангалуун сайхан байдаг. Одоо энэ орчин яг одоо тэгэл бас аюу сайхан энэ одоо боломж гэж хийх хэрэгч бол одоо аюу тийм дайч мундаг хүн энийг бол аюу сайхан энэ подвалыг мундаг сайхан тохиулаад мэдээж подвал гэж ямар байх вэ тийм мэдээснээр ийм сайхан тохиулаад энийг бол ингээд энэ дүүргийн ахмадуудад үйлчилж байгаа нь маш их баяртай байдаг. Манай хэлцсэн зүгээс бол бидний ажлыг бас дэмжиж одоо хамтарч ажиллаж байгаа манай хоёр байгууллага хоорондоо би энэ ажлыг дэмжиж ингээд энэ сайхан ажил хөдөлгөөн явуулж чадна. Одоо энэ төрийн бас байгууллагын одоо
хэлцэрэм зүгээс бол маш их баяртай байдаг. За манай ахмадууд маань бас одоо хин цэслээ хийгээд эмчилгээ сувилгаанд орчоод одоо ингээд амралтын хөөрөнд орж ирээ сайхан тоглоо сууж байна. За их чи хоёлоо танилцъя. Таны нэр алдрын хин гэдэг вэ? Намайг Р.Пүрэвдорж гэдэг. За. Аа би Багахангай дүүрэгт ирээд бол 35 6 жил амьдарч байна. Аа. Аа энэ сувилд одоо 12 онд нэгдэж анх байж хат бидний анхны одоо амралтаар очиж сувилулж эмчилүүлж байсан. Аа тэр үед би нэг хөл маань хогорха хөлөө юунд шаарлаганд өгөөд ирүүл одоо хөл маань маш хурд идэгэд одоо сайхан хэдэн жил явж байна. Аа ер нь энэ сувилд байснараа биднес одоо ерөөсө чөлөө цагаан сайхан зөв өнгөрөөж байна. Би биетэйгээ инээж наада тоглож байна. Маш одоо сэтгэлийн хөдөлгөөн ихтэй сайхан байдаг аа. Аа энэ боломжтой их баярлж байна. За одоо хүн ер нь одоо Манайхан 3 байгууллага нийлдэг юм л да. Цэцэрлэг, хүүхдийн сектор, эмнэлэг гэсэн 3 өндөр настан нийл хамт нэг хэсэг болдгоо. А тэрнээс манай хамгийн дээд нь 90 настай хөгшин байгаа. Хамгийн бага нь одоо 60 та одоо боломжтой байна л да. Тэгээд бид ингээд 16-д олуула. Энд одоо ахмадынхаа үйл ажиллагааг энэ ахмадынхаа даргатай нийлээд энэ хөсөлтөөр нийлээд явуулж байна. Тэнд их баяртай байдгүй. За энд бас нэг ах маань бас сэтгэлдээ хэлээ чи. Энэ одоо ахмадуудаа цагийг бас ингэж өнгөрүүлэхэд ямар байдаг? Энэ газрын бас одоо үйлчлэгээ сувилгаа танд одоо хэр санагддаг вэ? Аа сайн сайн. Манай сувилууд нэгтгэсэн хоош үлдэн данда өндөр наснуудаа сувилж байдаг. За өндөр насныг хэлжээр бийлжээр явахдаа бид нэг 14 хүний удаа явдаг. А тэгэхээр яг хоёрын дүр нь янз бүрэл өвчтөв явна л та. Аа. Яг бие бие жоохо төрөх муутай. Аа за. Тэгээд төрхөн дэмжлэг хийж байдаг. Төрхөн дэмжлэг хийхэд үл юм. Тэр тооноо тэр нуурын массаж хийх сайн байна шээ. Аа. Доогийн нэг хөл одоо нэг хөөрөөд байдгүй. Аа. Тэгээд одоо их сайн болж байгаа гэж бодчихоо өөрөө. Тэгээд одоо ингэж энэ цогцлыг нээсэн. Харамжийнхан та одоо баяр хүргэе гэж байна. За. За энд одоо манай зарим ахмадууд маань даалуу дамб муу төвчиг даалуу үлдэтэй байсан нэг яаж мэдв гээл одоо хоорондоо шивэр авир гээл тоглож байна. За бас энэ газрын тухай сэтгэлээ суулцаа шв. Та бас хаана ажиллаж байв тийм ээ? Би намайг хүмүүс маань байгаар цусны ангид ажиллаж байна. За. 2012 онд нэгсэн төвд орсон. За. Аа хайсалон зүгээр л аа спортын зүйл байж байгаа. Энэ цаг зөвхөн энэ тийм хасаа татдаг юм. Эхдээд хийж өгдөг. Яа энэ цагаар хэрэгцээд. За тэгээд хамтдаа таамаад зүгээр хийгээд сэтгэлэн жив байна. За та өөрөө танилцуулаач. Хаана ажиллаж байв та? Оо би эн Багахангай төмөр замын хөдөлтийн юунд бас зөвлөлд нь ажиллаж байгаа тэтгэвч болсон. Тэгээ Багахангай дээр ирээд 20 хэдэн жил болж байна. Тэгээ ахмад бий байгуулах бас ажилладаг. Тэгээ манай ахмадууд бол энэ ер нь их идэвхтэй юмд оролцдог ахмадынхаа үйл ажиллагаанд. Тэгээд амар зөвлөлийг бол байнгын одоо явж энэ тэнд өөрчлөж ингэж байдаг. Манай ахмадын байгууллагын үйл ажиллагаа бол маш их чанартай одоо ахмадуудтай хурц ажилладаг та. За манай одоо Багахангай дүүргийн хоёр хорооны ахмадууд маань бас улс орныхоо бүтээн байгуулалтын төлөө ажиж хөдөлмөрлөчөөд одоо ингээд гавьяаныхаа амралтанд гарчаад бас ингээд найс нөхдөрөө сайхан энэ газрыг цагаа өнгөрүүлж их сайхан амарч байгаа юм байна. Ингээд та бүхэндээ бас уртналч удаан жаргаарэ гэж одоо бас өрөөё. Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгээ. Сонгоо айхын дүүргийн 19 дэх хорооноос бэлтгэн та бүхэндээ хүргэж байна. Хороо сайхан байх юм бол хос сайхан болно. Баян зүрх дүүргийн 1 дэх хорооноос та бүхэндээ бэлтгэн хүргэж байна. Гэр цэцэрлэгч ядаж ах уу Монгол ах уу соёлоо сурсан ч гэсэн нөө байш хорооны бүтэ гэр цэцэрлэгч Сувилагч Ч.Туяагийн 7 дэх хорооноос бэлтгэн та бүхэндээ хүргэх гэж байна. Зээл хөөцөлдөж үзэж байгаа. Өтөх юм бол ер нь үлдэрэн нээн гэж бодож байгаа. Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг чиглэлтэй дүүргийн 5 дэх хорооноос та бүхэндээ бэлтгэн хүргэе. Энэ бас их сонирмэжтэй.
юу юм бэ надад? Хүмүүс шүү дээ. Энэ одоо ингээд манай эх орон дурж байгаа тариан төрөв тийм ээ. Бид энийг өрчлөсөн. 21-р зуунд амьдрах ухаан гэж шал өөрчлөсөн. Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгийн удаагийн дугаарыг Баянгол дүүргийн 6-р хорооноос бэлтгэн таахан дээр өргөж байна.